Улсын хурлын дарга хөмшүүдээ Монгол Улсын их хурлын гишүүн Жадамбин их баяр 2020 оны 4-р сарын 24-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлцэх асуудлыг аюулгүй байдал хадаа дуудлагын байнгын хороо 2020 оны 4-р сарын 22-ний өдрийн хурлаанаараа яаралтай гормоор хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Бадман Ямбуугийн Батэрд нь асуулт асууж хариулт авсан. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг дэмжиж, чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гамшигаас хамгаалах тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хууль, нэмэлт оруулах тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль, нэмэлт оруулах тухай онц байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцэх талаарх аюулгүй байдал хадаа дуудлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлж өгөхөд таа бүхнээс үсэ анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За хууль санаа шигчийн илтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдсон